Нойр хүрэхгүй байна. Нэг цагаан хонь, хоёр цагаан хонь, зургаан цагаан хонь. Энэ яасан мундаг охин бэ? Шууд орондоо ороод хөрхөж шít. Арай л ажилсангүй. Энэ охиныг жоохон жалганаа. Хөгжсөн цаг үе рүү цөлнөө. Абракадабра! Хей найз, сэрээрэй, өглөөний цайгаа ууцгаая. Тэгээ хичээлдээ явцгаая. <gasps> Би дахиад хэрчэлт хийсэн байна. Өглөөний цай дахиад талх молоко юу? Чи юу яриад байгаа? Юу молоко? Чи галзуурсан юм уу? Хоёулангийнхаа өглөөний цай AI хөрвөж зохион штэ. Шийдэн штэ. Өглөөний мэнд, таны биед уур дутагдсан учраас танд чансан өндөг бэлтлээ. Хүсвэл та илүү салат идэж болно шүү. Өндөг минь, хоёулангийнх нь өндөг бэлэн болчих. Йоо, саяны хоёр чансан өндөг тасархай. <gasps> Хоёулаа хичээлдээ явахгүй бол хоцорлоо. Бүх ном бүрэн байгаа. Бас бүрэн байна, бүрэн байна. Хүй, чиний цүнх хаана байгаа? Йоо, ёо, ёо, ийм хүн дэмар яах ч буцан чулуу хийсэн юм уу? Ийм дэвтэр ном сургууль руу авч явдаггүй штэ. Зүгээр ширээн дээр бэлэн таблет үзэхдээ байгаа. Тэгээ ном шаардлагагүй, зүгээр таблетээс хайчихна. Э чи яг юмтай бол чи ямар зөөгч үү? Чи ямар ачигч үү? Ийм хүнд юм чирж явахгүй штэ. Чи галзуурсан байгаа те өнөөдөр чинь. Найз, хурдан дулаан хувцас өмсөн. Хүү, чи яах гэж байгаа? Ийм зузаан юм өмссөн. Хайчих байгаа. Хичээлийнхээ формыг яах юм? Энэ дээр дарлаа. Хичээлийн форм болчихно. Цас уруул яах юм? Хамгаал энэ дээр дарлаас одоо цасны хамгаал. Өнөөдөр биеийн тамир орно штэ. Биеийн тамирын хувцсыг авахгүй мүү? Дарлаа. Усны одоо хөлс шингээдэг хувцас чинь шууд биеийн тамирын хувцас болно. А энэ дээр харин гоё өнгүүдээ сольж болно. Ирж чад салхи салхи бол яах юм, ингээд чиний хүзүүн хоолойгоо орчоор ханиад тусахгүй юу? Энэ дээр дарлаа салхины хамгаал. Хууч муутгаа шатааж болохгүй өстө дэлбэрэх юм шүү. Дотор бодвол аймар их утас байгаа биз. No, no, тийм утаа мутаа үүсэхгүй. Зүг навчин дээр дараад л энэ хувцас шууд байгаль ээлтэй байгаль шингээгээд л явна. Ийм лаг гэж юу? Найзад нэг зээлээч. Яг чамд өгнө гэвэл өгнө шүү дээ. Надад зөндөө байгаа. Чи тэгтээ өнөөдөр яг юмтай. Өнөөдөр өстө хачаа хачаа асуудал асууад байгаа юм. Чи ямар удаан юм бэ? Хоёулаа сургуулийн автобуснаас хоцорлоо. Автобус гэдэг чинь нөгөө хүүхэлдэйн кинон дээр гардаг аймар урт машин биз дээ, тий. Хоёулаа тэгэж автобус муу тэр машинаар явах шаардлагагүй шүү дээ. Энэ хараа. Энэ дэлгэцэн дээр за сургуулийг сонголоо. Та сургууль орох уу, парк орох уу, дэлгүүр орох уу? Та сонголтоо хийнэ үү? Ингээд хоёулаа ийш энэ гүрээ гараад сургууль руу очив. Ийм гоё болцсон гэж юу? Арай л ухаалаг уу? Ингэн найзаа, чи өөрөө биш үсттэй. Ман чинь түүхийнхээ номыг мартчихсан. Өстө багшид одоо алуулаа. No, no, no. Тийм хүн номоор ном хэрэггүй. Зүгээр энэ шил зүгээр бүх асуудлыг шийднэ. Энэ шил аймар ухаалаг маа. <gasps> Технологи. Вау. Чингис хааны тухай мэдээлэл авахсан. Чингис хаан 1162 онд төрсөн бөгөөд жинхэнэ нэр нь Тэмүүжин. Чингис хааны гол онцлог нь Монголын аймагуудыг анх удаа нэгтгсэн. Эх засаг хэмээх хууль гаргасан. Ази Европыг хамарсан хамгийн том эзэнт гүрний суурийг тавьсан. Окей. Йоо, найзаа, энэ шил чинь бүр ёо ямар гоё юм бэ? Одоо ямар хичээл юм? Англи үү? Окей. Өнөөдөр ном унших юм байна те. Dragon Master номын бүх ангийг кино болгож үзүүлээч. А хэллэг нь British English болгоорой. Dragon Master номыг уншичлаа. Англи хэлний has, have-ийн дүрмийг гаргаад өгөөч маш ойлгомжтойгоор. Аа, окей. Энэ зөв байна. Зөв байна. Аа, би энэ дээр жоох хэрэгслээдсэн. Аа, окей. Йоо, найзаа, энэ шил чинь бүр. Аймар гоё юм байна. Одоо нээрээ хоолны цаг штэ. Ямар хоол өгөх вэ? Ямар ч хоол захиалж болно чи. Хүссэнээрээ л идэнэ. За чи тэгээс ногоогүй хоол идмээр байвал ногоогүй захиалж болно, тэгэл өөрөө л мэд. Тийм үү? Хэр хэмжээгээр яах юм? Одоо бодвол бүгд л хэмжээтэй байх та тий. Хэмжээ юу? Хязгааргүй. Оо, хязгааргүй юм уу? Тэгвэл би захиаллаа. Одоо бодвол шинэ дүнээ. Окей, асаагаад би өдрийн хоолндоо тос багатай эрүүл шарсан төмөс, тэнгүүт пицца, дахиад шарчнуур дахиад, тэнгүүт гэрэлтсэн дахиад халуун ногоотой дахиад, тэнгүүт чихэрлэг соустай дахиад, тэнгүүт пицца, спрайт, фанта, кола. Мм. Одоо өөр би энэ chicken chip-ийг аав ээж чинь мөнгөөрөө цэнэглэдэг байхгүй юу? Энийг гэртээ авч болохгүй, энэ шилийг гэртээ авч болохгүй. Зүгээр л энэ сургууль үйлдэх ёстой. Чи талцан цаг гэртээ аваад торгуул чи. Үгүй найзаа, хоёулаа тоглох уу? Тэгээ. Roblox. Roblox гэж юу юм? Чихрийн цасаар дахиад тоглох гээд байгаа юм уу? Юу, чихрийн цасаар тоглох вэ? Чи солио орсон юм уу? Зүгээр энэ чихвчийг зүүгээд энэ хоёр дээр байгаа товчон дээр дараад тэгэхээр л хоёулаа тоглоом дотор орно. Хүмүүсүүд нь бүр ингэж амьд юм шиг байна. За эхлэе. За би Play with Me гэдэг Гигас даригийн зохиосон тоглоомыг тоглоод за тэгээд за би машинаа сонгочихъя. За энийг авч суугаад хүү жоохон хурдтай. Дрифт хийнэ. Миний дасгалын хуваарийг хэлж өгөөрэй. Өнөөдөр ямар дасгал хийвэл тохиромжтой вэ? Кардио 10 минут ойлголоо. Ок.